студид маань хөтлөгч минь маань оролцсон байдаа. Минь маань өглөөний мэнд төргий. Өглөөний мэнд тааштай ч гэсэн за мөнтлөө зэзэн сагаа зэрэгтээс өглөөний мэнд хөргөж байна. Тэгээд мэдээж шинэ 7 оныг хэлж байна. Даваагаар өглөөний мэнд 7 баттар хөтөлбөр энэ хөр шинэ 7 оныг даваагаар хийг их хотын өдөр нэртэйгээр сэдвээр мэдээлэлүүдэд бэлтгэн хөрсөн байгаа. Тэгээд нэмэх нэг боломж гэсэн их хотын өдөр зориуллаад Улаанбаатар хотынхаа талаар түүхийг хэн сайн мэдэх вэ гэдээ бид бүхэн Чингисийн талбай дээрээс та бүхэн амар сонирхолтой сурчлага мэдээллүүдийг хөрөх болно. Ингээд бүгдээ хамтдаа нэмэх нэг болонгаа хүлээж үздэгэй. Өзөгтэй би яг одоо Чингисийн талбай дээр ногоон зүлэг дээр хөрөлцөн ирээд суучсан байна. За тэгээд яг одоо маш сонирхолтой зүйлсийн талаар ярилцаж байгаа сонирхолтой зүйлүүд дээр хөрөлцөн ирчихсэн байна. Тэгээд юу дүрэн бас өзөгтэй өөрсдөө танилцуулъя. Аа за баярлалаа. Танд өдрийн мэнд хүргэе. Бид бол Монгол Улсын Их Сургуулийн 1-р төвшний оюутнууд. Тэгээд ерөнхийдөө 1-р төвшний юунд маань ерөнхий зүрийн 36 кредит үзэх ёстой. Өөнийхөө хүрээнд Монголын төвх гэдэг хичээлийг бид нэг баг болно одоо үзэж байгаа. Тэгээд багшийнхаа одоо даалгаврын дагуу контент хийх одоо хичээлийн дагуу тэгээ Монголын нууцд очиж сэдвээр одоо хөрөм гэдэг одоо сэдвээр контент хийх гэдэг одоо энэ дэр цуглаад байна. Тэгэхээр ерөөсөө нөө хичээл дээр нэг баг болоод тэгээд одоо багийнхаа даалгавар хийх гэж ярилцаж сууж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр надад бас яг та яд Монголын нууц тавчоо гэдэг энэ номыг уншаад түрүүн ярилцаж сууж байсан. Тэгэд өнөөдөр бол мэдээж их хотын өдөр буюу UBS Leeds дээр өглөөний мэнд 7 баттар хөтөлбөрөөр их хотын өдөр даваагаар гээд бид бүхэн угтдаг байгаа. Тийм ч утгаараа бас өнөөдөр яг та яд мань мэдсэн юм шиг энэ хүн номыг бариад бас контентээ хийх гээд ингээ ярилцаж сууж байна. Тэгэд та ядээсээ бас сонирхолтой асуултууд асуувал дургуутсахгүй болоо гэж бодож байна. Басна. Тэр асуултууд нь юу байх вэ гэхээр яг одоо их хотын тухай, Монгол улс нийслэл Улаанбаатар хотын тухай маш одоо сонирхолтой хөгжилтэй асуултууд байгаа хэлэн. Тэгээд та бүхэн бас өөрсдийн мэддэг чаддгаараа хариулаад үзэгт өмнө гэсэн та бүхэн бас өөрсдөө сариуд үзээрэй гэж та бүхнээсээ хүсмээр байна. Тэгээд за эхлээд танаас эхлээд асуулт асуугаа хэвчээ. Тэгэхээр Чингис хаан ер нь хэдэн онд төрсөн бэ? А Чингис хаан 1162 онд төрсөн. За дараагийнх нь Улаанбаатар хотын төвцөг хаана байдаг вэ? Төвцөг одоо яг энэ тал бай. Тэгэхээр Улаанбаатар хотын тухай дуу хичнээн олон дуу байдаг гэж таны хувьд бодож байна? Хэдэн ширхэг? Би яг тэд гэж сайн мэдэхгүй байна. Ямар тааш нэ Улаанбаатарын үдшиг үдшиг гэд. Аа за. Тэгвэл Улаанбаатар гэд Улаанбаатарын үдшиг гэд энэхүү дууны нэг мөрийг аяллаж өгч болох уу? Би жоохон солих шин. Зүгээр зүг хамтдаа. Улаанбаатарын үдэш намохан намохан. За тэгэл. За баярлаа. За тэгэхээр Чингис хаан хэдэн хүүхэдтэй байсан бэ? 4 хүү, 1 охинтой. Тэгэхээр Улаанбаатар хотын хамгийн өндөр барилга аль барилга вэ? Аа хамгийн Улаанбаатар хот одоо хамгийн өндөр барилга гэхэд одоо энэ талбай өмнө байх энэ Блүсска юм болов уу гэж бодож байна. За баярлаа. Тэгэхээр Улаанбаатар гэдэг үг өөрө хідэн үсгнээс бүрдсэн бай. 5 талын 1 2 8 юм байна. 9 4. За баярлалаа. За дараагийнх нь Монголын нууц товчоо ном хідэн онд хэвлэгдэж гарч ирсэн бай. Хамгийн анхны хэвлэл. Анхны хэвлэл гэсэн үг. Сэмэтгүй юм. За дараагийнх нь Монголын нууц товчоо ном анх хэдэн онд хэвлэгдэж гарч ирсэн юм бол 2-р зуунд л. Улаанбаатар хот түүхэндээ хэдэн удаа ер нь яг энэ нэрээ өөрчилж ирсэн бэ? Нийслэл хүрээ, за нийслэл гэдэг маш олон удаа нэрээ өөрчилж ирсэн шүү дээ. 4 юм болов? Яг сайн мэдгүй. Тэгэхээр одоо хүмүүс яг сүүлийн нэг асуултуудыг асуух гэж байна. Тэр асуулт нь юу юм бэ гэхээр таны зүгээс та бүгдийн санаа бодолд байдаг Улаанбаатар хотын тухай хамгийн сонирхолтой нэг баримтыг хэлээч гэвэл юу гэж хэлэх вэ? За сонирхолтой гэвэл үү? Хичээл дээр үтсэн зайлсэл одоо за энийг хүмүүс маань мэдхгүй байж магадгүй дээ гэсэн сонирхолтой үнэн баримтууд нь юу байдаг вэ? Үнэн баримтууд. За ер нь түүхийг үнэн гэж хэлэх нь ч бас их ашиг. Гэхдээ их гайхалтай өвөрмөс тогтолцтой газар л байдаг. Их бахар бахархмаар гэхүү дөрөв уулынхаа энэ хөндөнд богд уул, Чингэлтэй арихан, Сонгай арихан, Баянзүрх арихан гэдэг энэ дөрөв уулынхаа голд байдаг. Энд тогтцсон л өөрөө их гайхалтай. Тэгээд өвөг дээдсээс мань энэ одоо сонгож энэ одоо яг ингээд сонгоод энийг одоо яг энэ Улаанбаатар хотыг одоо байгуулсан тэр нь л гайхалтай санагддаг.
Тэгэхээр энийг бол яг хөтэ цаашаага бид бүхний хувьд бол гол яг зүгээр арай тэр хүмүүс маань одоо нэг юугтээ өвдөцс маань бидэнд үлдээхтэй ийм тийм гэж л авал үлдээгөх байх. Энийг зүгээр нэг бас л нэг тухайн үед учир шалтгаантай л ерөнхийдөө Улаанбаатар хотыг байгуулсан байх гэж байна. Тэр нь л яг нэг зүгээр хүнийхээ хувьд ингээд сонирхоод үзэх нь надад их гайхалтай санагддаг. Яагаад заавал энэнд ингээд сонгосон юм болоо гэдэг. Яг түүхийн хичээл дээр мэн болонгот л одоо Мөнхбаяр багш маань болонгот л хойд Орс улс Хятад хоёрын хооронд одоо ингээд одоо ингээд мянганы зам маягтай ингээд одоо худалдаа арилж яаны зам энэ урд Хятад улсаас олонгот л ингээд говь нутгийг туулаад энэ одоо туул гол гэд энэ сайхан гар урд одоо урагшаа бол дандаа говь байгаа шүү дээ. За ингээд говоосоо явж байгаа ганц амрах газар нь болохоор энэ туул гол маань байсан гэж байгаа. За ингээд хойноосоо олонгот л Орсоос ингээд худалдааны тэр зам маань одоо худалдааны худалдаачд маань явсараагаад ингээд хангаа нутгийг гараад энэ говь нутгаруу гарахта хамгийн одоо сүүлийн гол нутгийн туул гол маань. Тэгэхээр энийг ингэж бэлэгдэж энэ Улаанбаатар хотыг гэдэг яг энэ дөрөвлийнхаа гол байгуулсан гэдэг энэ түүх нь болохоор их гайхалтай надад санагдсан түүхийг судалж байгаа. За маш их баярлалаа. Тэгэхээр та бүхний маань хувьд Монгол Улсын сургуулийн Монгол Улсын сургууль суралцаад түүхийн хичээлээ үзээд нэгдүгээр курсээ төгсөх гэж байна. Тэгэхээр ер нь яг Монгол хүн түүхийн хичээлээ үзэх нь өөрөө ямар ач холбогдолтой гэж боддог вэ? За энэ гоё асуулт байна. За ягаад гэвэл ягаад ингэж Монголын түүх ингэж судлах болсон бэ гэхээр ингээд хүн болгон ингээд Монголынхаа түүх ингээд мэдэх хэрэгтэй гэж миний хувьд боддог. Яагаад гэвэл ингээд хүн гэж яаж үлсэн Монгол ингээд анх хүмүүс ингээд яаж үлсэн яаж ингээд эртдэрээс ингээд яаж төрж амьдчихсан тий. Яаж ингэж одоогийн энэ Монгол улсыг бий байгуулахад ингэж дөрлөлдсөн бэ гэдэм тийм ингэж маш ингээд энэ хамгийн эртний түүхэс ингээд судлал ингээд хүний ингээд маш ингээд сонирхлыг татдаг тийм одоо түүх байгаа. Одоо Монгол маань одоо Чингис хаан маань ингээд дэлхийн талыг эзэлсэн гэвэл ингээд маш ингээд сонирхолтой ингээд хүнийг татах үйлс ингээд маш ингээд сэтгүүд байдаг. Тэгээд тийм болохон ингээд хүмүүс ингээд Монголынхаа түүхийг ингээд одоо аав ээжийнхаа түүхийг мэддэг шиг ингээд Монголынхаа түүхийг ингээд мэддэг байгаасай л гэж хүсэж байна. За маш их баярлалаа. Тэгээ та бүхэндээ ярилцгаа таатай байлаа. Тэгээд хийж байгаа контент нь мэдээж үр дүнтэй болоод хичээл дээр бүгд эрэ анц гараараа гэж хэлсмээрэн. Амжилт хүсье. Баярлалаа. Үзэгчдээ нэмэгдэн болон өргөжлөн та бүхэнд хүрч байна. Бид бүхэн дөнгөж сая Монгол Улсын сургуулийн за Монголын түүх хичээлийг үзэж байгаа 1-р курс оюутны ноттой ярилцаж тэд бүхэн Монголынхаа түүхийг хэр мэддэг талаар та бүхэндээ хэдхэн асуултуудыг асуулж бас сонирхолтой байх үүднээс хүргэлээ. Тэгэд яг одоо бүгдээ хамтдаа ийшээ яваад за мэдээж Чингисэн талбай дээр явж байгаа иргэдээс их хөтийн минь хөгжил ямар төвшөнд байна? Таны бодлоор их хотыг хэрхэн яаж хөгжүүлээсэ гэж хүсэж байгаа. За мөн яг одоо та яг хаан зогсож байгаа гэх мэт сонирхолтой асуултуудыг бүгдээ хамтдаа явж асуучихъя. Яг одоо өөрөө хаан зогсож байгаа вэ? Талбай дээр. Тэгэхээр Улаанбаатар хотын тухай ямар нэгэн дуу мэдэх үү? Улаанбаатарын тухай нөө Улаанбаатарын үдшиг нэг дуу байдаг. Таны хувьд очих дуртай Улаанбаатар хотын хамгийн ихэр очих дуртай газар хаана байдаг вэ? Хүрээлэн талбай. Ягаад энэ хоёр газрыг сонгож байгаа вэ? Зүгээр ингээд чөлөө цагаа өнгөрөхөд бол нөгөө дугуйнхад амар тохиромжтой байдаг болохоор. Өөр ямар газрыг бариасаа барьж бүтээн байгуулаасаа гэж таны зүгээс хүсдэг вэ? Гоё юм нөгөө нэг чөлөө цагаа өнгөрүүлэх юм ногоон байгууламж амар тотмог тэгээд тиймэрхүү юм ногоон байгууламжтай болчвол ингээд ер нь хүмүүст айгүй их хэрэгтэй. За маш их баярлалаа. Өдөр сайхан өнгөрүүлээрэй. Сайн байна уу? Өглөөний мэнд төргий. За сайн байна уу? Өглөөний мэнд төргий. Тэгэхээр та яг одоо хаан зогсож байна вэ? За яг одоо та бүхний харж байгаа ажлын төв талбай. Талбай хүртэл зогсож байна да. За таны хувьд ер нь Улаанбаатар хоттой хамгийн ихэр очих хүсдэг очих дуртай газруудын нэгийг нэрлэж гэвэл аль газрыг нэрлэх вэ? За мэдээж цэцэрлэг түрээлэн юм уу те үндсийн цэцэрлэг түрээлэн тий гэр бүлэрээ гарах ч юм уу найз нөхдөрөд нэг ч очиж уулзах зугаацах ганц агаарлах газар тэр бах Улаанбаатар хотод гэвэл тэр Улаанбаатар хотын тухай ер нь та дуу мэдхүү Улаанбаатарын үдэш өөрөөсөө мэдхгүй байна Улаанбаатар үдэш гэдэг энэ хөө дууны ер нь үгийг нь бүтэн мэдхүү байсан шүү дээ одоо ч баг баг болсон баха эхний батгтайгаа л явж байгаа бах те Тэгэхээр хоёлаа яг одоо ногоон цэлгэн дээр ороод ирчихсэн байна. Тэгэхэд та яг энэ ногоон цэлгэн дээр орж ирээд түрүү юу хийжсэн бэ? Хэвтчихээлээ. Тэгээ яг нарлаад өнөөдөр сайхан өдөр байна. Тэгээ яг зүгээр бусад хүмүүсүүдийг харжаад бас харлуулж байгаа зүйл нь яхаа үчичин эндээс амар жижиг юм хийсэн байна ч гэдэг юм уу. Харлуулж байгаа мөртлөө өөрсдөө тэгэл одоо харж байгаа шин тоглол хэвтэл байж лээ шүү дээ. Яах вэ тэгээд
төв талбад ийм хийсэн ч гэсэн үнэхээр бас Монголд ногоон байгууламж Улаанбаатар тэр тусмаа Улаанбаатарт ногоон байламж өнөөр дутуу юм байна. Байдгүй юм байна хүмүүст дутмаг гэдэг нь ингэж харагдаж байгаа гэж харагдаж байна. Ялангуяа залуучууд очих газар байхгүй, ингэж нарлаад хөвлөх хөвтэй тоглох газар байхгүй, номоо уншаад хөвтөх газар байхгүй ийм л байна шүү дээ. Тэгээд энэ жижигхэн ч гэсэн бас хүмүүс залуусаас ирсэн хөгжилтэй байх нь бас байж л шүү дээ. Таны бодлоор, таны хүслээр, таны мөрөөдөж байгаа их хот ямар байгаас гэж хүсэж байгаа вэ? За мэдээж залуустай ээлтэй байгаасай, хүндээ ээлтэй байгаасай, тэг хүн хүнээ хайрладаг байгаасай, мэдээж хүүхдэд ээлтэй тийм л хот байгаасай л гэж бодож шүү дээ. Тэ. Ха төгсгөлт нь бас залуучууд та ер нь яг Монголынхаа иргэдэд зориулж урайлах хэлээч гэж үйлчлэл байна. Хоггүй цэвэр хотл байлгаасай л гэж хэлээ да. За маш их баярлалаа, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Өнөөдрийн нэмэгдэн болно амттай сүзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр бол мэдээж өглөөний минь 7 мотор хөтөлбөр их хотын өдөрт зориулж та бүхэндээ бас сонирхолтой мэдээллүүдийг хүргэж байгаа хэлээ. Тэгээд 7 хоног бүр та бүхэндээ өдөр өдөр өөр өөр сэдвээр маш сонирхолтой мэдээллүүдийг бэлтгэн хүргэнэ гэдэгт итгэлтэй байна. Тэгээд өнөөдөр их хотын талаарх сонирхолтой асуултуудыг иргэн бүрээс асууллаа. Тэгээд та бүхэн ч гэсэн өөртөөс асуугаад хариултыг нь хэр мэддэг вэ гэдгээ шалгаад үзээрэй. Нэмэгдэн болно гэсэн та бүхэндээ өдөр бүр шин шинэлэг мэдээллүүдийг хүргэх болно. Би яг одоо Улаанбаатар хотын төв зүг болох Чингсэн талбай дээрээс та бүхэндээ сурчлаг мэдээлэл бэлтгэн хүргэлээ. Нэмэгдэн болно амттай сүзэгч та бүхэнд баярлалаа. Таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Баяртай үзэгчтэй.